Нэг ямар кинон дээр илээ ингээд тохон дээр ингээд наач. Би цэрэг. Ганц өмсдгөө юм гаргаад ирдэг юм. Бандаж хийсэн бол яах вэ гэж. Бандаж хийсэн бол яах вэ гэж. За сайн байцгаана уу. Тэгээд expensive viral content нь орохоор ирсэн байна. Намайг шоу гэдэг. Энэхүү контент механа дөрмөн нь болохоор ер нь бол 5 м хүүгээ ашиглаад аль нь илүү үнэтэйг нь таадаг дөрмтэй байгаа. Гэтэ би бол Naruto-гийнхаа чакра ашиглана. Гэтэ ер нь гурлан өнгөгүй амч ер нь ус шиг л харагдчих те. Банака гэсэн. Энэ карант ус гэсэн. За энэ хямдхан энэ донд хамгийн үнэтэй. Биш юм уу? Тэгвэл энэ үнэтэй. Энэ үнэтэй, энэ хямдхан. Энэ донд чинь. Зөв мэдсэн юм. Энэ аль тодорхой гэж. Хөгт шиг. Чолон дээр ингээ гівтчихэд ингээ хөгцсөд байдаг те. Яг тэр шиг бас те. Чолон дээр ингээ гівтчихэд ингээ хөгцсөд байдаг те. Яг тэр шиг бас те. Энэ хямдхан, энэ дундаж, энэ ариун. Тэг яагаад гэвэл энэ үнэтэй болохоор авдаг гэсэн. Паприка ч угсаа хямдхан шүү дээ гэсэн. За аль будаг бага авдгийн л үнэтэй гэж. Ерөөсө карантинлэгдсэн. Одоо маск зүүдэг болсноос ерөөсө маск худалдаж аваагүй байхгүй. Манай ээж чинь нөгөө эмнэлгийн хүн учраас байнга маск ингэж яадаг. Тэгэхээр би үнийг сайн мэдэхгүй. Энэ бол солонгос гэж хэлсэн. Яарс энийг солонгосоос авчирсан. Эсвэл тавьчирсан. Энэ бол 100-ийнх. Энэ арай үнэтэй ах. Яагаад гэвэл энэ 100 заа учраас. Тэгэхээр энэ үнэтэй, энэ дундаж, энэ хямдхан. Тэгвэл энэ хоёрыг барийг солилоо. Энэ сүү сүү юм уу? Сүү сүү юм уу? Сүү сүү юм уу? Бас ая өөр гурван брэнд байсан. Энэ бол нэг тийм ялуун заяа. Нэг хүүхэд уудаг сүү. Энд арай тэн лав гэсэн. Тэн лавтай. За тэр чи ямар соёл нэг юм цэнгэр хөвгтэй энэ таглаатай ингээд таглагын онгоолонгоо пүк гэдэг ингээ онгоо төсөж чам. Тэр сүү байл. За энэ үнэтэй заяа. Энэ үнэтэй. Энэ дундаж энэ хямдхан. Чи яаж санаж байгаа гэсэн. Би мэдчих. Энэ үнэтэй. Энэ энэ. За нэг сүү 3 ватт юм шүү дээ та. Төлдөө бүр амтлаар гал амтыг ялхаач байлаа. Харин бууж өгөө. Бууж өгдөг сонголт байгаа мó гэж. Бууж өгөө энэ амар хэцүү. Ганц өмсдгөө юм гаргаад ирдэг юм. Бандаж хийсэн бол яах вэ гэж. Бандаж хийсэн бол яах вэ гэж. Энэ яг миний харьц бар гэсэн. Энэ үнэтэй хаа. Илүү юм гоёл чимэглэл орж ирж байгаа болохоор. Тэгээ энэ дундаж энэ хямдхан. Энэ үнэтэй, энэ дундаж энэ хямдхан. Бүр амар хэцүү болоод ах юм. Энэ гэхдээ ер нь бол хаанаас авснаас ер нь шалтгаална. За энэ дээр бол зах дээр бол 1000 л гэж байгаа. Зах л яриад идэгтэй. Яа ийм жижигхэн нүд чи амар чамин юм ордог. Тийм болохоор илүү үнэтэй юм билээ. Илүү нарийн ажиллагаатай. Ингээ авралыг жоохон ийм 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 болоод ирэхээр их хямдрчт юм билээ л дээ. Тэгэхээр биш дээ. Миний яг бодлоор энэ нэг шигтгээд ийм жижигхэн амьтан хамгийн үнэтэй нь энэ дунд чинь энэ хямдхан. Лаккор тарвараа авахгүй гэсэн. Энэ үнэтэй, энэ дундаж, энэ хямдхан. Хэцүү байлт. Гэж ийм яг одоо яг сайн чакрагаараа бодлоо. Энэ үнэтэй заяа. Энэ дундаж, энэ хямд. Яг хэцүү юм аа. Тэг ширхгийн давсаг гэсэн. Хүү энэ ямар айтайхан нэртэй. Тэгээ энэ гэхдээ амар дайжгүй нэртэй юм байна. Тэгээ яг ийм дайжгүй нэртэй чинь ингээ юу орсаад ороод ирэхээр амар шижгэн болчихдог байхгүй. Ингээ манай анаа чи ингээд ороод ирэнгүүт чи эдэр чи ингээд нэг амар шижиг нэг юм доор яг нэг өгч байгаа үзлээ шижиг шиг анхаад харж байгаа. Нэг Ямар кинон дээр илээ ингээ тохон дээр ингээ наач. Би цэрэг. За энэ заяа энэ хямдхан. Ямар ч байсан энэ хямдхан. Энэ донд энэ тэрнийх шиг. Энэ дондож энэ үнэтэй. За тэгвэл энэ мэдэхгүй брэнд энэ үнэтэй. Энэ хямдхан, энэ дундаж. Энэ тэгвэл дундаж заяа. Энэ дундаж. Энэ үнэтэй, энэ хямдхан. Тийм. Хараалаа би. Энэ жуус юм шүү. Энэ юу вэ гэсэн. Пи ээж уучлаарай гэсэн. Ингээл уулгад юм байна гэж. Яалан нөгөөд хотлоо ярваа гэсэн. Үнэнгээрээ бэ гэж. Энэ алтангой юу гэсэн. Ингээд энэ завшааныг ашиглаад гэсэн. Хөдөөгөө эмээ өөдөө гэсэн. За уучлаарай ямарсан энэ миний уудаг юм бол байхгүй. Энэ хямдхан заяа. Энэ дуундаж энэ үнэтэй. Харин тийм ээ. Яалч энэ үнэтэй болохоор би авч явахгүй байгаа байхгүй. За уусан даач биш. За уусан наач биш. Гэж хэлсэн тий. За тэгээд тэгээ амар хэцүү юм байна. Ялангуяа тэр нөгөө нийтлэг хэрэгэлдэг юм сүү, ус, мус тэр бол амар хэцүү байд юм байна. Дээрээс нь нөгөө нэг сүүлийн дүүтэй болсноос хойш гэсэн ерс дэлгэр гараагүй. Тэгээ юм юмны үн сайн мэдэхгүй болохоор жоо хэцүү байд юм байна. Тэр левчиг даамсан мамс гэж байгаа. Тэгээ ер нь хэцүү байд юм байна уу. Тэг миний нэг таачих. Оо таадаа гэж. Аль нэгдэ гэж. За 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 яа. Goodbye. Баярлалаа.